нөлөөлөх. Нөлөөлөх. Нөлөөлөх гэдэг нь үйлчлэгсийн үйлчлэлийн дараа гардаг шинжлэх ухаан тийм. Хайраар дүүрсэн сүм чуулган, хайраар дүүрсэн христийн дагалдагчд тийм. Тэр дагалдагч болдог бол Бурхны зан чанарыг төлөвшүүлсэн дагалдагчд, бусдад үйлчлэг бол бусдад үйлчлсэн дагалдагчдаас юу харагддаг вэ? Нөлөөлөх. Яг л ард олны итгэлийг олж байгаа, хүндэтгэлийг олж байгаа гэж бид хэлсэн шиг бусдад нөлөөж чадах. Миний 2014 онд Бурханд Бурханаас хүсэж байгаа миний хуйлцгийн сэтгэл бол эзэн минь миний нөлөөллийг тэлж өгөөч. Тэ? Миний гортхийн одоо радиусыг тэ урт болгож өгөөч. Яг хүн болгон нөлөөлөл байдаг байхгүй юу? Тэ? Бид янз бүрийн зүйлсээр нөлөөлдөг бусад. Бид гэр бүлдээ нөлөөлдөг. Бид сүмдээ нөлөөлдөг. Бид ажил сургууль, найз нөхөддөө нөлөөлдөг. Бид бүр Facebook-т, Twitter-т хүртэл бусад нөлөөлдөг. Намаа Facebook-т 36 удаа дагдаг. Facebook дагана гэдэг нь үсвэр миний бичсэн зүйл, миний хийсэн зүйл болгоно тэ. Тэр хүмүүс таалагддаг учраас намайг дагсан гэсэн үг. Дагсан хүмүүс бүх миний дараа ирээдүйд бичих, ирээдүйд хийх бүх зүйл автомат мэдээлж өгч байгаа гэсэн үг. Яг нэг дагцсан учраас тэ. Тэгээ миний нөлөөлөлт тийм лаг биш юм шиг хүмүүс нэмэгдэхгүй байна. Гэтэ Есүс 12 хон дагагчтай байсан шүү. Би Есүсээс бүр 3 дахь хийдүү дагагчтай. Facebook-т 36. Гэтэ Есүс 12 хон дагалдагчд нөлөөлөлт тэр нөлөөлөлт өнөөдөр дэлхийн хүн амын талд бараг тийм нөлөөлсөн энэ агуу нөлөөллийг үүсгэж байна. Аминь. Есүс ямар агуу нөлөөлөлт байсан бэ? Та нар мэдэх үү? Та нар Закхайгийн дүгийг мэдэн тийм. Закхай. Закхай яа гэвэл Есүсийг хараад тийм Есүс тэрнийг нөлөөлчихөж байгаа байхгүй юу? Тэгээ гэртээ ороод би хэрвээ хүмүүсээс тийм тадилч илүү авсан бол түүнийг дөрөв дахин нугас сүлээ гэж хэлж байгаа. Гэтэл Египтээс гарсан номын 22:9-д Израильчүүдийн хуйлаар бол хин нэгний зүйлсийг тэд завшилж зөвөрлөж авсан бол хоёр дахин төлөсөн хуйлтай. Гэтэл Захшаагийн хүр дөрөв дахин төлөв. Есүс ямар агуу нөлөөлөв вэ? Есүс бодлогод нэг мөртөөс усгуулдаг шүү дээ. Гэтэл тэр ярэ явж байгаад сүулт нөгөө эмэгтэй нь Есүсээс усгуугаад дуусдаг шүү дээ. Тийм ээ. Есүс ямар агуу нөлөөлж ирсэн бэ? Есүс зүгээр нэг өдөр үд дундын их нартаа тэр хутга дээр суугаад нэг эмэгтэйтэй яриа л. Тэгээд тэр хүний амьдралыг шууд өөрчилчихэж байна. Есүс ямар агуу нөлөөлж ирсэн бэ? Өдөр сум чуулганд нөлөөлөлгүй хүмүүс тийм нөлөөлөлгүй итгэгчд очлоод ирэхээр л сүм хүчээ авдаг. Тийм учраас бид бүгд залбирах хэрэгтэй сүмээр. Эзэн минь ээ. Бидний сүмийн гишүүн болгоныг нөлөөллийг тийм хүчрэхэн болгож өгөөч. Яабез гэдэг хүн залбирахдаа их эзэн минь ээ. Миний хэл хязгаарыг өргөсгөж өгөөч гэсэн. Амен.